Хүүхэд багачууд, та бүхнийг Филиппин улсын Цебу хотын нийслэл сургуулийн зуны хөтөлбөрт урьж байна. Зуныхаа амралтаар Азийн диваажин халуун орны үзэсгэлэн Цебу арал дээр англи хэл сурч, олон орны хүүхэд багачуудтай танилцаж, зуныг хөгжилтэй, үр бүтээлтэй өнгөрүүлээрэй. Сургалтын хөтөлбөр хүүхдүүдэд зориулсан ерөнхий англи хэлэнд хүүхдийн анхаарлыг татах байдлаар англи хэлийг заах арга юм аа. Тухайн хүүхдийн англи хэлний мэдлэгийн түвшингээс хамаараад ерөнхий англи хэлний хөтөлбөрийг заах бөгөөд ярих, сонсох, бичих гээд бүх чадварыг эзэмшүүлэх юм. Багш нар голчлон хүүхдүүдтэй харилцан ярилцаж, ярих, унших, англи хэлийг ойлгох чадварыг заадаг. Нийслэл нь хүүхдүүдэд Америк орны соёл болон нийгмийн талаарх мэдлэгээ дэвшлүүлэхэд тусалдаг. Зуны хөтөлбөрийн хугацаа 2019 оны 6 дугаар сарын 23-наас 7 дугаар сарын 6-нд дуустал 2-7 хоног. Бүртгэлийн хугацаа 2019 оны 5 дугаар сарын 31-нд дуустал. Харилцах утас 77 07 88 88 99 10 41 77 1919 50 99 11 65 55. Филиппин улсын англи хэлний сургуулиудын Монгол дахь албан ёсны төлөөлөгч Масс Академи.